дээ. Монгол банкнаас улсын хуралд 2019 оны 9 дуусарын 25-ны өдөр өргөн мэдүүлсэн төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэгт тухай асуулыг 2020 оны 10 дугаар сарын 2-ны өдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар шийдвэрлэж төслийг анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр эдийн засгийн байгаа хороонд шийдвэрлсэн. Тус банкны хороо тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2020 оны 10 дугаар сарын 21-ний өдрийн хуралдаанаараа гэж сар тахлын үед төрөөс баримтлах мөнгөний бодлогын онцлогийг тогтоолын төсөлд бүрэн тусгаж чадаагүй гэсэн үндслээр ажлын хэсгээс тогтоолын төслийн 2 дахь залтад сар тахлаас үүдсэн эдийн засгийн хүндрэлийн үед иргэд аж ахуйн нэгжүүдийг дэмжих эдийн засгийг идэвхжүүлэх арга хэмжээ авах гэсэн шин дэд залт нэмэхээр зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 47.1% дэмжиж энэ санал олонхийн дэмжлэг аваагүй болно. Хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүнс шин зориг ийлийн хамгаалнаар мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний экспортыг дэмжих, дотоодын болон экспортын хэрэгцээнд мах бэлтгэл нийлүүлэх, аж ахуйн нэгжүүдэд хөнгөлөлтөө санхүүгийн хөлсөр олох шаардлагатай гэж үзэн тогтоолын төслийн 2 дахь залтад уул уурхагаас бусад салбарын экспортын үйлдвэрлэлийг дэмжих санхүүгийн механизмыг бий болгох гэсэн дэд залт шинээр нэмэх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 50% дэмжиж энэ санал олонхын дэмжлэгийг бас авч чадаг болно. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар байнгын хорооны дэмжээгүй зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг та бүхэнд хараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2021 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж зарчмын зөрүүтэй саналуудаар санал хурааж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Ойлоо одоо улсын хурлын